Засгийн газар Улаанбаатар хотод үндэсний баяр наадмыг 7-р сарын 11-ээс 13-ны өдрүүдэд цахимаар үзэгчгүйгээр зохион байгуулах шийдвэрийг өмнө гаргаад байсан. Тухайн шийдвэрийг өөрчилж баяр наадам зохион байгуулах хугацааг хойшлуулах саналыг Улсын онцгой комисс засгийн газарт гаргахаар болсон байна. Энэ удаагийн одоо энэ үндэсний баяр наадмыг хойшлуулах нь цар тахлын энэ одоо давлгааг багасгах, хомих ийм боломжтой гэдэг бас дүгнэлтийг гаргасан. За энэ хүрээндээ өнөөдөр Улсын онцгой комисс Ардын Увьсгалын 100 жилийн хойно баяр наадмыг хойшлуулахын зүйтэй гэдэг шийдвэрийг гаргаж Маргаашийн засгийн газрын ээлжит тус уралдаанаар уг асуудлыг шийдвэрлүүлэхээр ийм саналаа хөргүүлсэн гэдгийг та бүхэндээ хэлье. Маргааш засгийн газрын ээлжит тус уралдаан өглөө 9 цагт эхэлнэ. А уг засгийн газрын ээлжит тус уралдаанаар Улсын онцгой комиссоос оруулж байгаа энэ шийдвэрийг эцэслэж шийдвэрлэнэ. COVID-19 цар тахлын хуулийн 7-1-7-д нийтээр тэмдэглэн өнгөрүүлэх баяр наадмыг улс орон даяар болон тодорхой нутаг дэвсгэрт хязгаарлах, зогсоох энэ эрхийг засгийн газарт энэ хуулиар хадгалуулсан байгаа. Энэ хүрээндээ маргааш засгийн газрын хуралдаанаар уг асуудлыг эцэслэж шийдвэрлэхээр болсон гэдгийг та бүхэнд мэдээлье. Улсын онцгой комисс тухайн шийдвэрийг гаргахдаа олон нийтийн санал болон эрдэмтдийн судалгаа тооцоог үнэлсэн гэсэн тайлбарыг хууль зүй дотоод хэргийн сайд өгч байна. За орон нутгийн баяр наадмыг 7-р сарын 20-ос хойш тухайн үед улсын онцгой комиссын шийдвэр болон цар тахлын эрсдлийн үнэлгээг харгалзаж шийдэх зохицуултыг өмнө хийж байсан. За тухайн асуудлыг засгийн газрын маргаашийн хуралдаанаар дахин авч үзэж холбогдох шийдвэрийг гаргана гэсэн чиглэлтэй байна. За бас 7-р сарын 16-ны ажлын өдрийг 7-р сарын 24-нд шилжүүлэх шийдвэрийг засгийн газар өмнө гаргаад байсан. Тухайн шийдвэрийг хэрхэн өөрчлөх талаар засгийн газрын хуралдаанаар хэлэлцэж шийднэ гэсэн тайлбарыгч Улсын онцгой комиссын төлөөлөл өгөөд байна.